Жилт металл багийг тэнүүлсэн металл нэртэй байхаас нэхлээл одоо хамт явж байсан юм тоглогч. За Бенжамин Стивенс сүрсэн гэдэг жүн шумаар гарсан юм байна. Сэлэнт Бодрос багийн тоглолт ихний давталгаа хийхээр боллоо. Хоёр. Өөрөө бодтол бороо самбарцсан тоглох амжилттай бас тоглолтын оноо үзэлтэй гаргасан. Стивенс зүүндээ яваад орсон тоглох амжилттай. За Ахмад өөрөө бүтэн баг туулаад явсан да. Хашаа татаад дундаас шидсэн Ахмад Гилберт. За яг энэ шидэлтэй бол үнэхээр сайн шид. За тэгээд хамгийн одоо сонирхолтой гэх үү. Энэ дамжтай онцгой болж байгаа нэг зүйл. Эпсэн. Скрап мөч өдрөө эсрэг залтнуудаас шидэл гүйцэтгсэн. Шидэлтэй амжилттай болсон Джейден Скрап. Эхний оноог авч байна. За Орсондо Мэжик гэсэн одоо NBA-ийн багуудтай тоглож байсан. G-ийн хэдийдэн багтай болсон юм гэж байгаа. Хөрмийн Скрап. За зүүндээ будтал баруун нефттэй хараад орсон. Бен Стивенс эсрэг контакттай яваад орчлоо. За маргад дамжуултыг нь таслаад хурдан тоглоход гараад ирсэн. Маргад загран дээрээс төгсгсөн. Баярлалаа авсан да. Тэдгэрний эсрэг контактн дээр дийлнэ гэдэг хийцүү. Маргад сул шидсэн 3 оноо шид дамжилттай болсон. Чойж эсрэнгээ маргад багтаа оноо дөрөв. Мад Гилберт амжилттай болсон. Ямар нэг алдаа байхгүй гэж үзлээ. Санчер үргээд нэгтөр гой дамжуултууд явсан да. Маш гоё бөмбөгийн шилжилт байсан. Төгсгөлийн хоёр хамгаалагч ирэхгүй үед Экватор төгсөн. Экваторын довтолгой амжилттай нэмэлтний шилжилтийг үүсгэхээр болж байна. Тулгын хамгаалт лиг тэмүүлтэн дээр их дарамттай болоод байгаа. Өөрөө шидсэн их тэмүүлэнгийн 3 оноо. Экватор чигээс намжиж таслагдсан мөч өдөр. За Ахмад эсрэг өөрөө яваад орсон довтлын амжилттай. Станыг авсан. Хоёр хамгаалагч өөр дөрөв татсан. Экватор ямар гоё дамжуулт вэ? Харин болтын Ананд самбарт ороод сул 2 оноо авлаа. Ахмад Гилберт гоё дамжуулт байсан. Ананд за самбарт оруулахдаа багийнх нь их гоё судлаад дамжуултыг өгч чадаад байна. Scrap Scrap өөрөө шилдэг илүүд үзсэн. Яа, гараас харахтаа л хөрнөөрхөө шилдэг орны гэдгийг мэдчихээн да. Ананд залтнуудаас шидэл гүйцэтгсэн. Ариун болдын андын 3 оноо шидэл байндаа төсчээ. За энэ өчигдөр Батбаярын эсрэг шахаад явах боломжтой шүү. Шахаад явцаа. Фон авсан шүгчээс алдаа нэгж байгаа. Реферний мас заслаа авсан. Scrap өөрөө залтнуудаас шидэл гүйцэтгсэн. Шидэлтэн цагираг дээр ойж байгаа юмсан. За энэ дээр өөрөө бөмбөгийн тасалцсан шүү. Scrap-аар дотгоогоо алдсан. Дэлгэрний ям. Яасаа асгаж болчлоо. Стивенс Муин өөрөө шидсэн 3 оноо шидэлтэй амжилттай. За бүрдээ болно. Хотын шидэл Батбаяр тогтгоо гаацж 2 дахь боломжийг үүсгэсэн. Энэ удаа 3 онооны шидэлтэн амжилттай болсон. Муин 16 дахь оноогоо Джейс. За мөч өдрөө хамгаалчаа тохиж аргалаа дундаас сууж шидсэн. Дэлгэрний ям Бенжамин Стивенс эсрэг дайраад явсан. Самбартаа 2 оноо авч байна. Scrap авсан аваа шууж хийж байна. Эргэлзэх зүйл алгаа энэ тоглогчид 19 дахь оноогоо авлаа. За дамжуулт таслагдахад уурхан байсан инхтөр маш хэцүү байдлаас оноогоо авч чадж байна. Дэлгэр нэм дамжуултыг өгсөн. Буцаагаад Ахмад 3 онооны шидэлтийг гүйцэтгсэн. Ахмад Гилберт Scrap явж ороод за цаана хатгаад өгсөн Ананд аваа шидсэн. Анандын 3 оноо. За энэ тоглолтын хамгийн олон онооны зэрэг үүслээ. Ахмад ярах шаныг татааж идсэн. Ахмад Гилбертийн ээлжид 3 оноо. За Экватор түлдээсэн мөрөний шижил гоё болсон болмаар Scrap-ийн цагрын дээрээс төгсгөл болж байгаа. Өчигдөр түндэр хамгаалт хийж байгаа. Зүүнтний коридор гараад ирсэн. Контактад довтлох амжилттай. За Scrap завраг шорд довтлох гараад ирсэн довтлох зөвхөнсөн. Заанаа авах. За цаана мөч өдөр дээр дамжуулт ирсэн. Мөч өдөр Ахмадыг их амархан аргалцсан шүү. Шидэлчихсэн орлоо. Станы эсрэг хөдөлсөн өөртөө зай гараад ирсэн 3 онооны шидэлтэн амжилттай болсноор тоо 10 онооны зөрүүтэй Батар доор ямар гоё дамжуултыг өгсөн бэ? Ананд цууд 2 оноо авсан. За гарцаараа хуурчлаа да. Scrap маргад эсрэг за өөртөө зай гаргаад шидэл гүйцэтгсэн. Джейден Scrap зүүндээ тойроод хамгаалагч хордор бие хийсэн. Хандтай. 3 дуурын сүүлийн минут эхэлсэн байгаа. Туулга сүлжээд явлаа да. Ананд суларч чадсан. Ариун болтын Ананд суулжидалд оруулаа.
Тулгын маш их тэмүүлэн нэг хөл дээрээсээ явуулсан. Хотын шийдэл самбардаад орсон. Их тэмүүлэн 3 дугаар үеийг гайхалтай хааж байна. 68. За зүүндээ хөдөлсөн довтлогыг тооцсноо. Нэмэлтийн шийдлийг үүсгэхээр болж байна. За энэ хамар. Олон шийдэл амжилттай болсон багийн 59 дэх оноо. За энэ хамар бүрэлдэхүүн хэсгийн бол металлын туслаас тасалж болж хийж байгаа тамжтай хамт болж байсан мотор баг. Эсрэг харгалаад урд нь гараад ирцэндээ гой дамжуултыг үлдээсэн Цэдүсрэнгийн довтлогын амжилттай. За араас нь тулга нүксэн хамгаалт ойрхон байгаа. Маргад их хэцүү байлаас шилдэн заграх дунсаа. Тоглоонд бодон шилжсэн тулга өөрөө төгсгсөн. Дуудаа давсан өөр дөр хоёрыг татсан их амар суувсууд 3 онооны шилдэн амжилттай болсон. За энэ хамрын бөмбөггүй гол гоё болсон. Стивенс энэ хамар гэсэн хоёр тодорхой хослол. За скрап унаад өгсөн. Гэхдээ дэлгэрний ам бөмбөггүй гол гоё болсон. Гар шид 2 оноо авлаа. Алсан өөрөө хатгаад ямар тааш хоёр тоглоомжийг үүсгэсэн их тэмүүлэн шидэлтэй байгаа да. Тийш нуусаагүй байхад дахин нэг удаа болон шидэлтэй. Доор дамжуултыг өгсөн дэлгэрний ам харин чухал үед. Маш зүг байраа эслээд байгаа гэж байгаа. Баруун дай хөнгө харгалаа гарцсан да. Маргад нэг догсон. Дундын зай шидэлтэн амжилттай болсон. За энэ залуугийн тоглолт нь хийж байгаа. Дэлгэрний ам доор дамжуултыг өгсөн дөлгөө содорцсон байлаа. Хоёр зааж чадж байгаа. Маргад зүүн талдаа алгаа шийдсэн. Жожин Сүрэнгийн Маргадын 3 оноо түүний 20 доор ямар гоё дамжуултыг өгчвөө. Дөлгөө ч гэсэн бөмбөггүй гүрт маш гоё болоод. За ингээд тоглолтын эцсийн шүгэл дугуйс үзэгчтэй 89-82 Бодонс 7 онооны тэргүүлтэй хожил байгууллаа.